Сэтгэлийн мэдээний төрөлгөөс явж байна. Таны төрсөн өдрийн тохиолдолд хайртай цэцгээс нь сэтгэлийн мэдээ ирсэн байна. Гурван хүүхдийн ээж, гурван ач дээ нарын эмээ, бүргэн бэрийн хүндэт ээж тандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Миний ээж төрийн үйлчилгээ болон төрийн захиргаанд 30 гаруй жил ажиллаад гавэнийхэн амралтанд гарч байгаа өдрөө дуудах нэрийг ээж аав өгдөг, дуусах халдрыг өөрөө олж чадсан миний ээж талыг ойртуулж хоёрыг уцуулдаг холбооны салбарын залгагт холбооны оюунаа төрийн бас байгууллагын тэргүүнээр ажиллахдаа эмэгтэйчүүдтэй хүндлэгдсэн эмэгтэйчүүдийн зөвлөлийн оюунаа багийн иргэдийн төлөө баг хамт олноо чадварлаг удирдсан багийн дарга оюунаа ажил үйл амжилт хүтээлийн эдэн ачит ээж таньяараа бахархаж байна гэд бүр ямар ашиглаг юм. Яг миний ажлыг явсан гэж байна шүү дээ. Холбож ирсэн байна. 33 жил ажиллаад одоо ингээд өнөөдөр бас төрсөн өдрөө хавийн хамт болж байгаа. За тэгээ сэтгэлийн сайхан мэдчилгээтэй ирсэн байгаа. Дуулж бүэсэн дуучин ээждээ цагаан аялагчны нүртэй, сэтгэлийг минь зурсан зураач ээждээ уран биерийнх нь нүртэй. Сэрж хураасан шүнүүдийг нь тооцвол буурал үснийх нь тоогоор өртөө бид. Зүрхийг минь бүтээсэн баримлж ээждээ гарынх нь өртлөөс шиг өртөө. Зүудийг минь мансан сахиул ээждээ нулимсийнх нь досол шиг өртөө. Амийг минь бэлгэлсэн өглөгч ээждээ дэвчээрийнх нь химжээ шиг өртөө. Амьдралын дуршид эрхэлснээ тооцвол гişгсэн мөр бүхнийх нь тоогоор өртөө гэд хайртай ээж оюун цэцгтээ төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Миний ээж өр хүүхдүүдийнхээ төлөө өдгийг хүртлэгчэн гүйлэн зүтгэсэн таньдаа маш их баярлаж явдаг шүү. Та минь эрүүл сар улурт удаан бидэнтэйгээ хамт байгаарэ гэд хайрт хань инх баяр Чех улсад суугаа хүү оргил болтын гэр бүл охин оргилмагийн гэр бүл болон ах дүүнраас нь энэ хөл сэтгэлийн бэлгийг илгээж байна. За баярлалаа. Гинт харин гайхлаа шүү дээ. Энэ дүүнэр маань ирчээд одоо ингээ хооланд оруулаа явцгаая гэд. Тэгээд одоо хувцас өмс тийм үгэд өглөө хүүхдүүд маань ирж басан шүү дээ тодорхой байсан сүрприз барьсан. Тэгээ одоо өдөр хоолонд ороо шийдэж та байж явах юм байгаа гэдэг. Тэгээ одоо би бас нүтг хүцгээд хөдөөх гэж хэлсэн. Тэгээ одоо хоолонд орж явах юм бас сайхан сүрприз зэрсэн та баярлалаа хүмүүстээ. Хамгийн гол нь одоо энэ бэлгүүдээс одоо энэ сайхан шүллэглэж ирсэн байна. Тэгээ нэ сайхан энэ одоо миний ажил амьдралтай холбоотой 30 хэдэн жилийн одоо үр дүнгаас цааш тийм амьдралыг ингээ сайхан түүх болгож үлдээж байгаа хүмүүстээ түүхийн нэгэн хуудсыг үлдээж байна. Баярлалаа хүүхдүүдтэй. Та бүхэндээ бүгдэнд нь хайртай шүү. Одоо хүргэн бэрдэ болон дүүнэртээ маш их баярлалаа. Тэгээ алс холын Чех улсад амьдарч байгаа ууган хүү оргил өртөөхөө гэр бүл бэрдэ, ач хүүдээ бүгдэнд нь эрүүлэн сарвуу сайхан бүхний хүсэн ёроо да. Баярлалаа. Дэлгэв явсан мэдрэмжээсээ оолчихсон. Гэс сая одоо бас их гайхлаа шүү дээ. Оюуны гараад ирэхэд амраач дуудаад тахны хоолонд орно чи одоохон хурц өмс чи гэж дуудаад тахны өдөс гинт гэрэл тасгад их гайхлаа. Тэгээд бас сайхан сүрхийцэлээ. Маш гоё байна. Баярлалаа хүүхдүүдтэй. За ингээд бид хоёр одоо гурван хүүхдийн ээж аа одоо гурван ач зэнийн өв эмээ нар. За ингээд бид хоёр одоо ингээд сэргэлэн сумд хөдөө малчин хийдэг. Одоо тэг гавьянхан амралтанд ороод бас ингээд төвдөө бас амьдрахаар шийдээд ингээд ерөнхийдөө бол одоо төвхийг гэрчлэж байж байгаа. Ингээд та бүхэндээ бас болон одоо сэргэлэн сумын нийт одоо ард түмэндээ хуучин ажиллаж байсан одоо байгууллага баг хамт олондоо энэ өдрийн мэндийг хүргье. Та бүхэндээ бас өдний олон жил жаргал зовлонгоос хуваалцаж явж ирсэн хүнийхээ хувьд та бүхэндээ бас баярлаж явдаг шүү. Ялангуяа одоо Барчин 1-р багийн хамт олонд одоо багийн зэрэг дарга хийж хугацаа их хугацаанд минь тодорхой хэмжээнд ажлын минь үнэлээд амьдралын минь дэмжиж олон сайхан одоо сүрхрээзүүд бас барьж ирсэн. Манай баг хамт олон намайг одоо ажлаа сайн хийлээ гэдээ бас тодорхой хэмжээний тооны малаар малжуулж ирсэн. Энэ бүхэн маань одоо надад одоо сэтгэл тоноч үүр дэсэн хадгалагч болно гэдэг бас баг хамт олонтой энэхүү завшааны ашиглаад дамжуулан хэлье. Өнөөдөр их онцлог өдөр болж байна шүү дээ. Таны төрсөн өдөр болж байна. Бустагаа энэ хаан амралтанд гарч байна тий. Жил жилээс одоо их одоо 55 насныхаа ой. Дээрээс нь одоо тэгээд гавьян хаан амралтанд гарч байгаа төр зэсэгт одоо ажиллаа үнэлүүлээ. Төрийнхөө одоо хэшиг хүртэж байгаа одоо бас маш их баяртай байна. Цайгаар сайхан байлаа өнөөдөр бас. Өнөөдрөөс манай хүүхдүүд тэгжсэн ээж гоё нараа гаргалаас нэр өнөөдөр маш сайхан дөрөнтөд сайхан тогтохон
гой байсан. Ойртой ерэн цагаагаар бас салхтай гэцүү байлаа. Тэгээд одоо бас хаврын тэнгэр бас ингээд сайхан өдрөө дэлгэж малчин түмэн манд сайхан хаврдаа бэлтгэж төл мулаа сайхан ариун айхын ерөөлийг бас давхар төшөөлөө. Тий одоо холбоонд одоо олон жил ажилласан бас 8 жил ажиллах хугацаанд тодорхой хэмжээнд одоо өстой холыг ойртуулж хоёрыг уулзуулдаг бичсэнтэй айлхан одоо мөнгөн шуурхаас үйлчилж байсан. Тухайн үед бол тэгээд одоо холбооны ойна гэж байлаа. За сүүний үед эмэгтэйчүүдийн зөвлөлийн даргын хийжсэн ажлыг дурдсан юм шиг байна хүмүүсд ба. Тэгээд сумын эмэгтэйчүүдийн тэргүүнээр 17 жил ажилласан. 17 жил ажиллахтаа тэргүүлэгч нартайгаа бас сайхан ингээд хамтран ажилласан. Бас 17 жил ажилласан тэргүүлэгч нартаа бас энэ өдрөөс мэндийг хүргэе. Мөн одоо тэгээд 12 жил багийн засаг даргаар ажиллаж яллаа. Баг хамт олноо сайхан өдрөө. Тэд нар одоо миний хийсэн ажлыг бас дэмжлэн үрдүнд одоо аймгийн хошоо аварга гэсэн сайхан эрхэм нэрийг ард түмдээс авч өгөөд одоо ажлаа өгсөнтөөс баяртай байдгаа. За ингээ гурван сайхан хүүхдтэй, гурван сайхан ат зээ нартай ерөөлийн сайхан. За ингээд үр хүүхдүүдтэй болон хань ижилтэй бүгдэнд нь одоо эрүүлэн саруул сайхан бүхний хүсэн өрөөгөө юу санс 9 цагт биелэх болтугай эрүүл байгараа л гэж хүсэн ярэв да. За ингээд энэхүү одоо мэдчилгээг хүргэж ирсэн танай телевизийн хамт олонд баярлалаа. Танай телевизийн хамт олны цаашлахын уран бүтээл өндөрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөё. Баярлалаа. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайрт дотны хүндээ бэлэг барах цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.